Зохиолч Хөгтөлбөт дэ төмөр учир. Эрвэхээ гүнж өгүүлэг. Тэр жил ах 9-р ангид дэвшин аймагт суралцахаар болсон юм. Аав аймгийн төв ороод ирэхдээ ахад цоошин сурагч цүнх авчирч өгөв. Шинэхэн будаг арсны үнэр ханхалсан тэр гялтгар хар цүнх ёстой л шүлсийг минь гоочулж билээ. Шин цүнхийг илтэж хорхон буйг минь ажсан аав зөөлөн инээмсэглээд. Миний хөө 2 жилийн дараа 9-р ангид орохоор аав нь ийм цоошин цүнх авч өгнө гэвэ. Айта 2 жил гэдэг хүлээж барахгүй хүршгүй хол мэт санагдан гинтхэн нулимс тусал болсон юм. Миний санааг ойлгосон аав түнжгэр толгойг минь зөөлөн илэнгээ. Миний хүү ахтайгаа жимсэнд яваарай. Саваа дүүргэж чадвал аав нь шин цүнх авч өгнө гэж тоглосон шинжгүй хэлвэ. Миний баярлсан гэж жигтэйхэн. Гэвч удалгүй баяр хөөр минь салхинд туугдах үүл мэт сарнив. 8 сарын эхээр нэрсдийн тохойгоос манай хот айлын багчууд төдийгүй саахалтын сармаа дээлт сарлаг сандаг гуайн хотныхан уралдан түүсээр одоо түүмэр ицсэн газар шиг түүх жимс хомс болсон билээ. Аав надаар дааж гинжээ. Уруу царайлан уруулаа унжуулан зогсож буйг ах хараад өрөвдсөн бололтой миний мөрнөөс татан маргааш хоёлаа хамт явна. Ах нэг жимстэй газар мэднэ гэвэ. Тэр шөнө миний нойр бараг хүрсэнгүй. Гадарна загасны хаарс шиг гэлтгэнсэн будаг ханхалсан шинэхэн цүнхээ үрээд сургууль руу алхаж явна гэж төсөөлөхөд дог санагдана. Ах бид хоёр номхон хүрэн мориндоо сундлаад өглөө эрт давааны арлуу буулаа. Хөнгөн цагаан тавын савнуудаа ганцгалан жимсээр дүүргэх мөрөөдөл дүүрэн явна. Ах нэрсдийн тохойгоос цааш нэг хол явсангүй модны захад буун морио уу? Жимс түүхээр яарч буй миний сэтгэл доглон аха одоо хаанаас түүх үү гэхэд ах толгоогоо маажин энэ хавьд л байх ёстой. Өөрн сүулт зан шувуу жимс байгаа газар бөөгнөрдөг юм. Шувууд жиргэхийг сайн сонсоорой. Хоёулаа салж явъя. Төөрөхгүй тулд биенийхээ барааг харан нэрээ дуудалцж явна шүү гэж том хүн шиг хэрсүү зан гаргав. Хоёул ганцганаас саваа тайлж аваад хоёр тийш саллаа. Уг нь жимс ургадаг газар боловч гай түүтгэр дайраа юу гэмээр нэрмж орхижээ. Бас л хэн нэгэн өрсөөд түүчгч. Шин цүнхтэй болох мөрөөдөл талаар болсонд уур цухал хурж урам хугарав. Намайг тохуурхах мэт өнгийн эрвэхэд тойрон ниснэ. Би саваагүйтэн малгайгаар савчиж нэг гоёмсог шар цоохор эрвэхийг дарж авлаа. Мөнөх эрвэхийг алдчихгүй тулд өвдөглөн сууж малгайгаа болгоомжтой сөхөх ах үед төр хүлээгээрээ гэсэн шингэн хоолой дуулдав. Чимээ гарсан зүг өндийн харвал нэг охин ойртон айсвэ. Зүс үзээгүй ганган бошинцтой дэгжин охин дөтлөн ирээд их л нүүрмгий. За сайн уу? Юу хийж байна? Гэхэд үл таних хөөрхөн охиноос ичиж балмагдан ухсхийн босч өмдөөг өвөөд сайн гэж ам дотроо бувтнаад нусаа шорхийдл татав. Миний хөгийн байдлыг шоолох мэт охин амаа даран жиг инээнгээ. Чи яагаад сандраад байна? Гэхэд би сая л сэхэ орж хоолоогоо засаад жимс дүүж байна гэж цовоо дуугаар хэлв. Охин элгээ даран эг маггүй хөхөрн. Би бүрч хөгийн байдалд орлоо. Охин сая нэг урт амьсгаа аваад ямар ч жимсгүй газар ямар жимсээ түүгээд байна? За тэр ч яах вэ? Хоёлаа танилцъя
гэд гар сунгав. Түүний гараас атгах мөчөд хамаг бие халуу дүүгэн яг л тэнгэрт хөөрч байгаа юм шиг санагдана. Арьс нь булбарай зөөлөн, мойл хархан нүдтэй бомбгор хазартай охин яг л үлгэрийн гүнж мэт харагдана. Би хэсэг үлгэртээд сая нэгсэхэ орж "Чи хаанаас ирэв?" "Би угаасаа энд байдаг" гэд ялдам инээмсэглэв. Огт зүс үзээгүй хөөрхөн охин эзгүй газар ганцаараа явж байна гэдэг байж боломгүй. Арай нөгөө сүнс сүудэр ойн савдаг энтер биш биз гэж бодхоос би зарсхийн нуруу хүүт өргөд эхлэвэ. Миний санааг таасан мэт охин инээмсэглээд "Би хүн биш. Ирвэхэ гүнж. Цэцгсийн шүүдрээр ундаалж, нарны гэрлэр тэжээгдэж, салхинд тэврүүлдэг" гэвэ. Би бүр алмаарч орхив. Сандран эргэж харвал номхон хүрм морь маань модноос уяатай сүүлээ савчиж зогсно. Баруун тайн ах чихээ гараараа хумбайлган гэлжийн зогсно. Шуудын жиргэг чагнаж буй мэт. Бид хоёрыг анзаарсан шинж алга. Би зариг орж "Чи ирвэхэ гүнж гэдгээ яаж батлах юм?" гэж цаваа дугаар асуухад "Би жимстэй газрыг чамд үзүүлье" гэд хариу хэлэх завдалгүй гараас минь хөтлөв. Би хойш ухрах гэсэн боловч ховсдуулсан мэт даглаа. Гэнтхэн цэцэг алгалсан ирвэхэд бужигнсан нуг харагдав. Миний урд өмнө харж байгаагүй өнгөнгийн жимс одод мэт гялалзсан гялтганах нь сэтгэл догтлуулна. Би алмайран ширтэв. Энэ сэтгэлийн жимс итгэсэн хүндэл харагддаг юм гэж хэлээд охин орхиноор инээмсэглэнэ. "Түүж болох уу?" гэж би догтлон асуухад "Болно. Гэхдээ нэгийг л ав. Хэрвээ олныг төвөл бүгд нисээд алга болно шүү" гэв. Би гараа сунгах мөчөд жимс гэрэлтэн асч жингэн дуугарв. Цочин хойш ухрахад охин тахуутай инээд алдаад "Ирвэхийн ертөнцийн жимс. Чи хэрвээ ирвэхэ болчихвол энэ жимснээс хамтлаа түүж бас идэж болно" гэв. Жимсний хорхой хүргэн үнэр агаарт дарахж амт нь араанд уусах мэт жигтэй. Миний сониуц зан хөдлөн "Чи намайг ирвэхэ болгож чадах уу?" гэхэд охин мойл хархан нүдээ эргэлдүүлэн сормосоо дэрвэлзүүлж гараа савчих нь яг л нисэх гэж далавчаад илгэн буй ирвэхэ шиг харагдав. "Чадлагүй яах вэ?" гэж охин хөөрхөн царайтай инээмсгэл тодруулаад "Гэхдээ нэг болцолтой. Чи 3 хоног ирвэхэ болно. Ирвэхийн цаг хугацаа өөр. Танай эндхийн 3 цагтай тэнцэнэ. Чамд таалагдвал чи тэндээ үлдэж болно. Эс таалагдвал буцаж болно" гэв. Би зөвшөөрөн толгойд охив. Тэр мөчөд охины нуруунаас гинт хос далавч урган миний гараас шүүрэв. Хоёр далны хооронд халуу дүүгэж эхэлснээ удалгүй жигтэйхэн загтнав. Надад бас далавч ургажээ. Бүдүү модны хонглоор нэвт гарч ирвэхийн ертөнцид умбан орхон тэр. Ирвэхэ болсон эхний өдрийн баяр хөөргийг үгээр хэлхэн аргагүй. Анхлам цэцгэс амтд жимсний оронд дураар зингэн өдөржин баясан нисэв. Олон ирвэхийн дундороод мөнөх гүнжээсээ төөрч орхижээ. "Одоо намайг аргалтгүй. Усанд яв. Хургаа эргүүл. Тоглоо хаш. Зэлээ малт дүүгээ хар. Морой аргамж" гэж хинч хэлэхгүй. Бас загнаж зэмлэхгүй.
Би өөрийн эрх дураар үдэш модны хонгилд хоног төөрүүлнэ. Маргааш нь сонь буураад ирэв. Хэрвээхээ болон нисч явааг минь хэн ч гарахгүй. Хэнд ч гайхуулж чадахгүй болохоор урам хугарав. Хэнтэй ч уулзаж учрахгүй, ярьж хөөрөхгүй, тоглож наадахгүй. Ямар нэг хийх зүйлгүй байна гэдэг уйтгартай ажээ. Үдшин мөнөх хонгилдоо толгой хоргодон суухдаа гэр орноо санаж байгаа гэж жигтэйхэн. Бушуухан л үүр цайгаасаа гэж адган бодно. 3 дахь өдөр 30 хоног шиг удаан өнгөрснийг яана. Надад цэцгэс дамжин нисэх, жимсний шүүс сорох сонирхол үгүй. Модны мөчөр дээр уйтгарлан зөөрмөглөн. Ашгүй нэг юм нар шингэж үдэш боллоо. Өнөө шөнийг авчихвал гэж дагжин чичирсээр. Цаг хугацаа зогссон мэт. Би гэртээ харимаар байна гэж чанга дуугаар хашгирахад ойн модод цааш дамжуулах мэт дүнгнэн цуурайцсаар байв. Миний хүү хаан байна гэж хашгирах аавын баригл дуу чихэнд сонсдоход би өвсөн дундаас ухсхийн бослоо. Хурдан буурал морой унсан аав ийш тийш хараачлан дөрөөн дээрээ үндийн зогсно. Аава! Би энд байна гэж гараараа даллахад намайг олж үзэг бололтой буурал морой нударгаараа ороолгон хар хурдаараа ойртон ирэв. Удалгүй тал талаас манай хот айлынхан цуглалаа. Би ойд төөрсөн ажээ. Ээж минь намайг элгэндээ тэрч "Эви үр минь гэж амандаа бовтно. Хацар ноёт оргоод ирэв. Ээж уйлж байгаа бололтой. Хүмүүс эви хурай болон шаагилдаж байх зур ах номхон хүрэнтэйгээ хурдаараа айсвэ. Ахын нүүр чинрэн улайж хөлсөн цутгажээ. Номхон хүрэнгийн хөх мах чичирнэ. Цулбуураа сул хаян хараам бууж ирээд миний мөрнөөс базан "Ёо! Уушиг зүрх амар гарах шахлаа" гэд хойш лагхийн суув. Ахын сэтгэл нь уужрав бололтой инээмсэглэн ийш тийш харж сууснаа. Гэнтхэн ухсхийн босч "Хаамуу туучи! Жимстэй газар болоод над хэлгүй ганцаараа дүүсэн байна" гэж хуруугаараа заав. 5 сав дүүрэн жимсийг сая л бүгд анзаарч хөгжилдөн инээлдэв. Аав миний толгойг өхөөрдөн илээд "Эрхэн хөө. Аав нь шин цүнх авч өгнө" гэд тал шагнан инээмсэглэв. Ахтайгаа сундлан гэрийн зүг хөдлөхөд нэгэн шар цоохор ирвэхээ намайг үдэн гаргах гэсэн мэт тойрон эргэлдээд ойн гүн рүү нисэн одов. Би энэ нууцаа хүнд ч хэлэхгүй хав дарахаар шийдсэн билээ. Зохиолыг бичсэн Хөгтөлбөт Д. Төмөр очир. Уншсан Эрхэнбаярын Баддорж.